Алтай урайхан Мэрингийн хошууны төв нутаг алтан цогсон байгуулагдаж 100-ны түүхийг бүтээлээ. Мөнх цаст уулас, мөрөн голууд, ой тайг, уудам хүнди, аргал янгэр, ирвэс шилүүсгээд ан амттаар баян алтан цогц нутаг Алтай урайхан 7 хошууны зүүн гарын 4 хошууны төв нутаг юм. Энэ хошуу Алтай урайхан 7 хошуу дундаа ноёд нь хамгийн тогтвортойгоор үе дамжин улирч иржээ. Хошууны ноёноор чулуун 1755-аас 1758 он, мангил 1758-аас 1774 он, төгс мөнх 1774-өөс 1786 он, гүржав 1787-оос 1883 он, Шажинбат 1803-аас 1822 он, Дэлгэрэх 1822-оос 1838 он, Цэвэгдаш 1838-аас 1855 он, Мандар 1855-аас 1861 он, Самбуудорж 1862-оос 1898 он, Цагаан бэлэг 1898-аас 1917 он. Одоогийн алтан зүгцийн нутгийн цагаан түнгид төвтэй Мэрингийн хошуу богд хааны үед зүтгэлгүй хошуу болжээ. Хамгийн сүүлд хошуу ноён байсан Самбуудоржийн цагаан бэлэг бол Мэрин зангийн хошуу ноёноор үе улирч 14 жил, богд хаант Монгол улсын зүтгэл засаг улсад туслах хүний хошууны ноёноор 9 жил, ардын хувьсгалын эхний 4 жил буюу хошуу ноёноор нийт 27 жил суусан байна. Зүтгэл тэмээсний учир нь гэвэл эрх чөлөөгөн сэргээсэн богд хаан тулстан хамгийн түрүүнд дагаар хон илэрхийлж тусгаар Монгол улсаа байгуулахад ихээхэн зүтгэл шармаалт гаргаж байсан учраас ийхүү зүтгэлт хүн цолоор шагнуулсан аж. Зүтгэлт гүн цагаан бэлэг 1912 онд тусгаар улсдаа нэгдэх өргөх бичиг барьсан байдаг. Газар тариалан, ой, шил, нурууд, хээрийн бүс хосолсон алтан зүгс нутаг эрт цагаас нааш зуны ихэнх сардаан дээш нүхээс өмнө баян хонгорын овоогоон дахиж төл малаан хөнгөлцгөөдөг байв. Алтан цогц сумынхан бол засаг захиргааны контер айл өрхүүдээрээ цагаан түнгээс дээш 30-аас 60 км газар нүүдэлдэг нүүдлийн сум юм. Манай нэвтрүүлгийн баг хамт олон тус нутгаар зураг авалт хийж явах үеэр зуны ихэнх сарын шинийн 3-ны бэлэгт өдөр тохиож алтан цогцын зах усанд бандгарын болон эрдэн гэрэл нарын төл малаа хөнгөлж буйтай таарлцсан юм. Цөөх хайрхан 3 цаст баян Алтайман гэж алтан нутгийнхаа уул усанд сүсэглэн эдээгэн өргөх эн айлбал аймгийн авраг малчин өрхө цэвэн дорж буюу нутгийнхны хилдгээр бандгар удул нарын хотон. Өвөг дээдсээсэн уламжилж ирсэн урайхан ахуй соёлон гэлгүй түүчэлж ява эн залуу гэр бүлээр бахархам сэтгэл төрнө. Цөөх хайрхан баян алтай мудаа. Өрүүн цаст минь баян алтай минь мал буйн нариж хутга. Цөөх хайрхан. Үзэгчдээ бид бүхэн Баярлгийн аймгийн Алтан зүгс сумын 3 дугаар баг зах усны захад одоо манай нутгийнхны дуудгаар манай бандгар ах юм буюу цэвэн дорж ах юм. Одоо сайхан хотонд ирж мал хөнгөлөх ийм сайхан бас үйл явдалтай давхцаж өнөөдөр зуны ихэнх сарын шинийн 5 байна. За энэ сайхан өдөр одоо манай ахих одоо ингэ сайхан малаа хөнгөлөхөөр таарчээ бид бүхэнтэй. За тэгээ манай бандгар ах энэ мал хөнгөлөх одоо учир занцсан бас юу байна? Манай урийнхаа ёсонд. Одоо учир зансан ер нь зуны тэргүүн сарын шинийн 5-нд одоо төл малаа хөнгөлөх ийм уламжлалтаа дээр үеснаар. Тэгэд одоо бид бүхэн энийг уламжлаад одоо дандаа тэр шинийн 5-нд одоо жилд ингэж
засаж хөнгөлдөг ийм уламжлалтай байна. Хургийг одоо хөнгөлөх гэж байна. Ижил сэргэн түн болж олон сайхан нийцдээд авахсан ууган сайхан төлдөө ингэж тус төрхөж ингэж хөнгөлөх уламжлалтай. За энэ сайхан эдээ ундаа ингэж бас засаад ингэх ёс нь бас ямар онцлог байна. Хоёр нь одоо айл сахалт одоо бүх айлууд одоо ингээд будага бүгдээрээ энэ дэр нийлгүүд тавиад сайхан бүгд одоо баг найр маягийн болгож энэ дэр одоо уламжлалтай энэ хург малаа хөнгөлөх. Одоо сумнаас хурдан эднээс хөнгөн байхгаа гэж одоо айл бол хошоо айлууд одоо бүгдээрээ ингээд ида будагаа навчирч засаж одоо хүүхд багчууд том бүгдээрээ гэж нийж энэ дэр цугдурдаг юм ёс чанслалтай байдаг. Юм мал засалт одоо 3 өдөр ингээд цээр зуур гэж сайхан цээрлэж сайхан ингээд юм гарахгүй гэр орноосаа ингээд ах түгээрээ бүгдээрээ ингээд айл сахалт тусууд бүгдээр юм тав твш авчираад засах уламжлалтай. Дээр яс юм тасан манай юу дээдсэн юм. Соргондон талбай юм дэлээ. Тавлаа. За ингээд сумнаас хурдан эднээс хөнгөн сүр гэдэг лээ. Одоо энэ мал хөнгөлөхөд гар хөнгөн хүнд гэж нэг юм байдаг. Өө байлгүй. За тэрний онцлог учир юу байна? Одоо хүнд гартаа хүний мал бас явдал баг хавдаж баалт ихтэй. Хөнгөн гартаа хүн одоо хург бараг тоохгүй цааш нааш гэдлээ явчих. Тийм уламжлалтай. Үзэгсэлэнд байгальтай урайхай, казак, дөрвөд ард түмний эвие түшилдсэн орших энэ сайхан нутаг шин цагийн сум болон 1925 онд байгуулагджээ. Шин засаг төр тогтож урайхан 7 хошууг нэгтгэн нэгэн чуулган болгожээ. Чуулганы дараагаар улсад туслаж хүний засгийн хошууны ноён самбууд оржийн цагаан бэлгийг томилсон байдаг. Улмаар уг хошууны нутагт сум байгуулах хэрэгцээ үүсэж 1925 оны 10 дугаар сард Ховдын хязгаарын комиссар Наван Цэрэнгийн Гонжаан гэдэг хүн ард иргэдийг цуглуулж хуралдсан байна. Энэхүү хуралдаанаар суманд нэр онох асуудал байв. Ардууд Баян нуур, Цагаан түнг, Олон нуур, Алтан зүгс нуурын зэрэг нэрүүдийг дэвшүүллээ. Үүнээс хамгийн олон санал авсан Алтан зүгс нуурын сум болов. Ийм нэрийдэх болсон шалтгаан нь нутгийнх нь ноёны баг хатан авиш өргөл өргөж ихэд шүтдэг нэгэн нууртай холбоотой. Учир тодруулбал цаст хайрхны баруун суганд байгаа нэгэн нууранд 10 алд цэнхэр хадаг, 10 лам мөнгө, алтан цүгц өргөжээ. Энэ цагаас хойш уг нуурыг нутгийн иргэд хатныхан сүсгэлсэн нуур хэмээн ихэд хүндлэн алтан цүгц нуур хэмээн дуудах болжээ. Алтан зүгсчүү сумынхаа нэрийг мөн анхны даргаан ардчилсан зарчмаар сонгох эрхэн гэдэлж Зангасан Үлзий баярыг анхны даргаараа сонгосон байдаг. Аймгаасаа урдаар байгуулагдаж тухайн үедээ 1925 онд Чандман уулын аймгийн Алтан цүгц сум, 1927 оноос Ховд аймгийн Алтан цүгц сум, 1940 оноос ардын засгийн шийдвэр гарч Ховд аймгийн Урайхан 7 хошуу, Уус аймгийн Бөхмөрн сумын 3 багийг газар нутагтай тасалж Урайхан, Тува, Дөрвөд, Казак яснаас бүрдсэн олон ясны Баян үлгийн аймгийг байгуулж үндэстэн ясны цөөнхийн талаар төр засгаас тусгайлсан арга хэмжээ авч эхэлжээ. Энэ үед Алтан цүгс нуурын сум Баян үлгийн аймагт 2132 хүн ам, 75 мянган мал, 7 баг, 512 өрхийн хамт нэгдсэн байдаг. Баян үлгийн аймгийн төр захиргааны олон байгууллагуудын анхны тулгын чулуу үүсэн бүрлдэж социализмын үед хөгжлөөрөн аймагтай төдийгүй улсдан онцгой хамжилтыг үзүүлж байсан сум аж. Сумын иргэдийн бүтээмжтэй байдлыг үнэлж тухайн үед төрийн тэргүүн маршал Цэдэн Балгой хүртэл Алтан цүгцэд зочилж байжээ. Маршал гэж хөдөлгөөн төвэйлээ л да. Төрийн тэргүүн
сумдаар ингэдэг чинь бас тий. Гоё юм байхгүй юу? Өдөр болгон тохиогоод авахгүй тэр их төр өдөртсөн хүн, тэр их том хүн тэгээд нэг көл хөдөлгөөн тэрээсээ ёстой 80 наснаас 80 нас хүртэлх бүгдээрээс Бүх хүн ирсэн л дээ. бүх сэтгэл маш өндөр. Тэгээд хүний тэр машин нэг хөтлөөс уруудаад ирэхэд тэн хоёр талд нь морьтой давхсан усууд гэрчсэн барх. Урдааны морь шиг ингэж иржээс. Дундаас машин ингээд яста. Даргын машинаас түрүүн зуулахгүй яг тэрний харалдаа давхижсэн бил дээ. Тэгээд түрээд ирсэн. Тэгээд машинаас буусныг хараад хүүхдүүд энэ зүүн талд ингээд зогссон бид нар. Тэгээд зогсоход машинаас бууж ирсэн. Тэгээд нөгөө хамгаалтын хүмүүсд байсан баг. Тэгээд нэг ингээд зогсчихсан хүмүүсийн цагаан нэг хідэлтэй хүмүүсийн гарын барьснаа бариад мэндэлж байсан. Хүмүүсийн олон хүний гарыг барьж мэндэлсэн. Тэгжснээ явж байгаад яг хүүхдүүд бидний урд ирээд сайн байцгаана хүүхдүүд гэсэн. Бид нэр сайн гэл. Нэг дуугаар. Нэг дуугаар ингэс. Тэр сононы мартахгүй юм гэж нэг жил удаа. Тэрнээс хойш хичнээн жил өнгөрсөн юм. Сайн санагдаж байна. Одоо аймгийн энд байгаа нэг бизнесмен дээр Даниэль Насбат гэдэг хүн байсан. Хоршоонд ажил. Тэр хүний гарыг барьжээс мэндэж. Энэ чиний аав юу ээжийн аав Арэдан гэдэг хөгшин байсан. Тэр хүний гарыг барьж ирсэн шүү дээ. Цагаан өстэй дэлэмсчихсэн. 64 65 онд манай нэг нагас Мустафар гэдэг хүн улсын анхны улсын аварга болсон. Тэгэд манай аймагт анхны аварга болсон юм блэ. Тэгэд Арэдан гэдэг хүн тэр хүний тусгам алсан байж. Тусдаа нэг зурган байдаг байсан юм одоо. Тэгээд тэр гэрийг нөгөө малчтын баяр гэж цагаан сарыг тэг дэмдэглэсэн шүү дээ. Тэр өнгөрөд байсан шүү дээ тэр үед. Цагаан сар. Тэгэхэд гэрийн авчирж өгөөд тэр Москвад газар гарзуулж ясан тэр зураг мөргөн байд юм блэ. Байдаг. Бид дараагийн дугаартаа газар тариалан алтан цогцчүүдийн өв соёлын талаар онцлон хүргэх болно.